Шүүхийн оронтой шинжилэн батлах тухай хурлын тогтоол орж ирж байна. Тэгээ сая отовын гарын дараа бол энд ингээ шүүгчнэрийн тоо нэмэгдэхгүй, цалин нэмэгдэхгүй, найс цаашаа нүүдэл судал хийхгүй ингээд тоорнд нь зохицуулдаа болж байгаа маа гэсэн тайлбар хийчлээ л дээ. Тэг энэ дээрээс ингээ хараад байхаар зэрэг нийт шүүгч ир гиснийг 106 болголоо гэдэг тоо нэмэгдэж харагдаад байна. Шүүгч гиснийг 14 байсан нь 17 болголоо гэдэг ингээд тэгэхээр ингээ харахаар зэрэг тооны үзүүлэлтээр нэмэгдсэн. А хоёр дахь нь бол энэ сум дундын шүүхэн шүүгчнэрээ бол ингээд хасаад хасаад явчихсан юм л да. Одоо говалтай 4 гэснийг 3, говьсан бүр 3 гэснийг 2 гээл. Дунд говь 4 гэснийг 3, өмнө говь 4 гэснийг 3 гээл ингээл. Булган аймаг 3 гэснийг 2 гээл. Тэгсээрний хотынхоо дүүргүүд дээр бол ингээд нэмээд явчихжээ л да. 13 гэснийг 16, 16 гэснийг 19 гээд ингээд. Тэгээ энэний нэг шалтгааны тайлбарлаад байгаа чинь хөдөө орон нутгачдод тийм одоо эргэн хэрэг нөхцөл байдал тийм сайхан нааштай болцсон юм уу? А ягаад хөдөө орон нутгаас ингээд тэнд чинь ажиллах хүн олдохгүй гэж чинь тэндээс хасаад хот төр авчилт нэмээд байгаа. Энийг нэг сайн ойлгосонгүй. Энийг хариулт өгөтгөж. За. Шүүхэрэг зөвлөлийн гишүүд асуултанд хариулъя. Хэн харуулах вэ? За, амдрах уу? Хоёр номерын микрофоныг өгье. Чи яаж За баярлалаа. Бүгд өдрийн мэндийг хүргэе. За саяны асуултанд хариулъя. За их хурлын 42 дугаар тогтоолоор бол нийт тоон шүүгчнэрийн тоо 699 байгаа. За 699 байгаа ч гэсэн яг энэ хэмжээндээ бол ажиллахгүй. Яг өнөөдрийн байдлаар бол 486 шүүгч ажиллаж байгаа. За төсөвт тусгаснаар бол 524 байгаа. Тэгэхээр буураад нэмээд хасагтаад байна гэдэг нь бол бид нар 699 дотроо энэ хөдөлгөөний хийж байгаа л гэж ойлгож байна. Тэгэхээр хэрвээ юу дүүрэгт нэмэгдэж байгаа бол саяны хасагдсан гэдэг орон нутгаас тоо шүүгчнэрийн тоог буураад дүүрэгтээ нэмэгдэж байгаа. За энэ бол ачаалаасаа хамаарат зарим газрынхын орон тооноос дүүр өрөө нэмж байгаа. А хэдий нэмж байгаа ч гэсэн яг тухайн орон тоон дээр бол аль нэг ямар нэгэн шүүгч ерөөсөө ажиллахгүй байгаа гэсэн үг. Одоохондоо сул оронтой байгаа л гэсэн үг л дээ. Жишээлбэл одоо аль нэг сум мөн шүүхэд 6 оронтой 42-оор батлагдсан бол өнөөдрийн байдлаар 4 ажилтдаг. Хоёр дээр нь хүн ажилтгүй тэрийг дотор нь татсан л гэсэн үг. Ийм байдлаар хийсэн баг. За баярлалаа. За мөн хөдөлгөшөн асуултаасаа. За баярлалаа.